за энэ их чухал заалт байгаа маа. Яг мэрэгжлийн мал зүйчийг ажилуулах асуудал их чухал. Би зүгээр байнгын хорон дээр асууж ирсэн хангалттай боловсрууччин байгаа гэсэн байга гэж хэлж ийлээ. Энэ бол сайн хэрэг. Тэгтээ зөвхөн сургууль төсөн хүмүүдээ яваача тавьчих, мэрэгжил дадлагажуулах төрийн албан хаагч болох шүү. Төрийн албан хаагчийн ёс суртахууныг сахуулаад л ярих юм ууилд. Тэр төрлийн альва хагч явсуултуун гэснээс одоо ингээд их урлыг харалдаа энэ ч одоо малын малын одоо генетикийн тухай хуулийг ярьж яхад хөдөө орон нутгаар сунгацсан гişүуднид байгаа юм нөгөө давхар дээлтэй сайдууд нь хид байгаа юм Тэгээд ёс цүүгийн асуулыг ичээд би дахиад хэлчихвэн гişүуд яриад байгаа. Юуне хүний конопыг дарж байгаа төрийн төшөөдлө хамгийн ёс цүүг шүү. Батэрдэн гişүүн бит 2 бол бүр гар барьчихсан. Ямар ч үед би энийхэн конопыг дарахгүй шүү өдөрөөс ингээд гар уучихсан. Тэгэхээр энэ коноф моноф дарахаас хавалын ёс зүйтэй асуудал бид энэ үүг үлгэршээч холморгоо. Тэгм учраас бол би энэ энэ мэрэгчсэн мал зүучээс гадна ёс зүйтэй төрийн албач байх талаас анхаарах хэрэгтэй. Нөгөө талатаа бол улсын хурлын оо улсын хурлын хөдөө ачгүй их сургуул гэж манад нэг мундаг сургуул байсан юм а. Одоо ч байгаа. Тэгээ нэг ихтэй сургууль одоо Монгол улсад баяж Улаанбаатархотод 98 ихтэй сургууль байгаа. 98 ихтэй сургууль. Одоо тийм ихтэй сургууль гэд нэрлэлчээд бүгдээр зах зээл ямар хэрэгцээ байна тэрэнд нь зогццдаг юм уу эсвэл хин мөнгө төлч чаджин тэр мэрэгжлийн сонгож авдаг. Одоо хөдөө аж ахуйн сургуулийг яг классик утгаар нэг хөдөө аж ахуй их сургууль гэсэн нэрдэлбол тэм мик бол одоо хуйл суурдаг, банк санхүү суурдаг хөдөө аж ахуйн сургуулинд ч юм бэлдээ байгаа шүү дээ. Ийм учраас бол одоо энэ сургууль соёлынхаа асуудлыг цэгцлэх ялангуяа энэ мал зөөчийнхаа асуудлыг цааш нь анхаарч дунд мэрэгжлийн мал зөөч жинхэнэ ажил хийдэг нэг госломл мэрэгжилтэ нэг ажилсаг монгол гэдгийн хөтөлбөрийн яриад байдаг жинхэнэ гар дээр нэж ажилдаг мал зөөчийг бий болгох а жинхэнэ дээд сургуулийг төгссөн өндөр мэрэгжлийн мал зөөчийг бий болгох асуудал дээр онцгойлон анхаарч ингэж ажиллах юм бол энэ малын үйл төр өсгөх чинь чанарлаг шинч чанарч ингээд эхлэх юм бол Yuren chanaarta mal bol barag üvtdegün shted. Iim uchras bol nugo maliin imleg khyesöl gol suur suur asuuln mal zuu asuul baagadag baina khugui. Tiim uchras in odo 16 gii 5 16 gii 6 duguar zaaltuul ig chukhul zaal. Gitte enii kheregjuuluh arg zam mekhnizmiin sain bodoj en der in ügen deerin tulguurlajin surgaltei tsaishtaan meregjliin bolson üchin en ter deer ontsgoil ankharahgui bol bol одо болохгүй байгаа ма тэгэхээр бол би бол энэ дээр юу гэж дахиад юу гэж хэлэх гээд бай냐면 энэ мал зөөчийн дахин сургалтанд хамруулах одоо байгаа мал зөөчийг тэгээд төрийн албаны мэрэгсэн боловсруулагчинд н одоо энэ орон нутгийн хүмүүст дахин мэрэгжүүлэх зөвхөн мал зөөг гэдгээр агуулгаараа биш бас энэ төрийн алба хаагчид өс зүйтэй үйл ажиллагаанд сурах ийм ийм зүйлүүдийг хийх хэрэгтэй зүгээр яг ямар ч байсан одоогийн байдлаар бол энэ хөдөө аж ахуйн хүн хөдөө аж ахуйн гүлдрийн яамны өгж байгаа мэдээлэлэр бол хангалттай мал зүйж байгаа гэж байгаа шүү. Тэгэхээр хангалттай мал зүйж мэн яг л одоо тэрийг яг орн утгаар нь чадварлаг өндөр мэрэгжлийн боловсрууччин явууж ажиллаулаа гэдгийг л одоо дахин дахин хилээд байгаа юм а баярлалаа.